12th grade, Unit 5, Infinitives and Gerunds. The infinitive and gerund. За infinitive өнөөдөр хоёр хэлбэр дээр үзэн. Тэгээд gerund үзэхнэ. The infinitive is тухайлах төлөв түүтэй. Bare infinitive is тухайлах төлөв түүгүй. The infinitive. There are two infinitives. The two infinitive. For example, I want to go out. The bare infinitive. I can play basketball. The infinitive. To express purpose. For example, she goes to the gym to keep fit. Infinitive in зориг заасан байдаг. Мөн after certain verbs, for example, advise, agree, decide, hope, manage, promise, seem, want, for. Эдгээр үйл үгийн араас орж буй үйл үгс нь two infinitive хэлбэр дээр бичигдэнэ. Жишээ үгсийг харцгаая. He promised to be back at 11 a.m. За мөн after adjectives буюу тэмд дараах тэмдэг нэрүүдийн араас орсон байвал мөн to хэлбэртэй бичигдэх нэ. Жишээ нь such as, nice, sorry, glad, happy, sad, afraid. Жишээ үлрэй харцгаая. It's nice to see you again. За мөн would like, love, prefer гэсэн онцгой ямар нэгэн зүйлийг онцгойд үтсэн, илүүд үтсэн зүйлсийг илэрхийлэхдээ to infinitive хэлбэртэй бичигдэх нэ үйл үг нь. Жишээ үйлбэрийг харцгаая. I would like to eat an ice cream. За мөн to be тэгээд first, second, the next, the last, the best гэсэн тэмдэг нэрийн давуу зэрэг илэрхийлж байгаа тохиолдолд мөн үйл үг маань to-тэй бичигдэх нэ. Жишээ үйлбэрээс харцгаая. You'll be the first to break the news. За мөн it тэгээд to be үйл үг тэгээд adjective of prepositionтэй араас нь noun буюу pronoun орсон үйлбэрийн бүтцэдтэй байх юм бол мөн үйл үг маань to infinitive хэлбэр дээр бичигдэнэ. Жишээ үйлбэрийг харцгаая. It was rude of him to speak like that. За it орлоо. Was гэдэг мэн to be үйл үг мэн өнгөрсөн хувилбар нь орж ирж байна. Өнгөрсөн цагийн үйлдэл орж ирж байна. Rude гэд adjective мэн орж ирээд араас нь of гэсэн preposition орж ирж. Of preposition-ийн араас pronoun him орсон байгаа учраас үйл үг нь speak мэн to speak болж бичигдсэн байна. За өөр мөн тодорхой нэг илэрхийлэмжүүдийн араас орж ирж байгаа үйл үг мэн мөн to infinitive хэлбэр дээр бичигдэх нэ. To tell you true, to begin with, to be honest, to start with, to өнөөх слайдн дээр to infinitive үтсэн бол одоо энэ слайдн дээр bare infinitive-ийн тухай үтцгээе. Мал вербсийн араас орж байгаа үйл үг нь bare infinitive хэлбэр дээр бичигдэнэ. Жишээлбэрийг харъя. Mr. Smith can't see you at the moment. За мөн had better, would rather, would sooner гэсэн хэлцүүдийн араас bare infinitive хэлбэр дээр бичигдэх нь. Жишээлбэрийг харъя. I would rather have an early night. Мөн fell, hear, let, make, see гэсэн үгнүүдийн араас орж иж байгаа үйл үг нь өгүүлбэрийн active хэлбэр дээр байгаа тохиолдолд bare infinitive хэлбэр дээр бичигдэх нь. Жишээлбэрийг харъя. Will you let me play in the garden? But be heard, be made, be seen. All take to infinitive. За итгэхгүй хэвд to infinitive хэлбэртэй бичигдэнэ. Bare infinitive дээр бичигдэхгүй нэ, тийм ээ. Жишээ үгээр харцгаая. She was made to work overtime.
Note that if two infinitives are joined by and, or the two of the second infinitive can be omitted. Bare infinitive бол infinitive хэлбэр дээр бичигдсэн байгаа. Бичигдээд or and гэсэн холбоосоор холбогдсон байх юм бол хоёр дахь үгэлбэрийн two infinitive-ийн two хэлбэр нь хасагдаж bare infinitive дээр бичигдэж болно. За жишээ үгэлбэрийг харцгаая. I'd like to go to an island and swim and some bath all day long during my holidays. За жишээ үгэлбэрээс ажиглах юм бол I like to go to an island. Гэт энэ two утгаараа go to гэд авчлаа. Дараагийн swim, some bath гэсэн үйл үгнүүд мэн to гэсэн preposition аа. Omit буюу хасаж өгч болох нэ. За мөн help can be used with or without to. Help нүгэлбэрт төгтөж бичигдэж болно, мөн төг хэлбэрээр ч орж болох нэ. Жишээлбэл харъя. I helped my mom to bake a cake. Let's practice. Put verbs in brackets into the correct form. I suggest calling the cinema to find out what time the film begins. We were happy to hear that Mary is coming to visit us. To hear that to infinity happy adjective. Will you let me read you some parts to tell? Tell me if you like them. The let гэсэн үгний араас бол bare infinitive бичигдэж байгаа. The last sentence, I saw her turn the corner and disappear. Turns, bare infinitive. За энэ слайд дээр бид нэр gerund-тай танилцъя. A gerund is the ing form of the verb. It is used as a noun. Үйл үг ардаа ing төгсгөл аваад үгэлбэрт нэр үгийн хэлбэрээр орж байгааг gerund гэдэг нэрлэдэг та. Жишээлбэл байрыг smoking is it bad for your health. За хэрэглэн үгтэй танилцъя. As a noun. Нэр үгийн үүрэгээр орж иж байгаа. Cycling keeps you fit. Дараагийн хэрэглээ. After certain verbs such as consider, avoid, look forward to, confess to, fancy, mention, risk, admit, suggest гэсэн үйл үгүүдийн араас орж ирж байгаа үмэн үйл нэршил буюу жирүүндээр орж ирж байна. Lucy fancies going out for dinner. Дараагийн хэрэглээ love, hate, enjoy, prefer, like and dislike to express general preference. Эдгээр үйл үгүүдийн араас хин нэгний дуртай болон дургүй зүйлсээ ерөнхийд нь илэрхийлэхэд үед ing form бичигдэх нэ. Жишээлбэл харъя. I enjoy traveling on my own. За энэ ерөнхийд нь нэсэн зөвхөн аялахыг би ерөөс аялах дуртай. Түүнээс бол одоо мороор ч юм уу, уулын аялал ч юм уу, эсвэл майхантай аялал ч юм уу гэж яг тодорхой болд үзсэв. Ерөнхийд нь л аялах дуртай гэсэн утга гарч иж байна. За мөн after go for activities. Go-гийн араас орж ирж байгаа идэвхтэй үйл ажиллагаануудыг мөн жирэнд хэлбэрт бичигдэх нэ. Энэ идэвхтэй үйл ажиллагаа гэж юу гэж хэлдэг юм бэ гэхээр нөгөө спортын нэршлиуд, спортуудыг бас оруулж өгч болно. Жишээлбэл харъя. We always go skiing in winter. Мөн after the phrases. За тодорхой хэмжээний phrases-уудын араас мөн жирүүд хэлбэр өчгдөг бахна. За ямар phrases-д энэ хэрэг it's no use, it's not worth, it's no good, be busy, what's the use of? Ийм тогтсон хэлбэрүүдийн араас аян живчгдэг нэ. Жишээлбэл homework.
Unit 5. Phrase verb pass take. Pass дээрх бүх хөлбөр take дээрх бүх хөлбөр бичиж чийжлэн. Учир нь unit 5 дээр энэ хоёр phrase verb-ыг оруулж гисэн байгаа. За мөн засгал дээр өмнөх слайдууд дээр үзсэн bare infinitive, to infinitive, gerundтэй засгалууд ажилцаад unit 5 Page 90, exercise 17C, and Unit 5, page 97, exercise 4B. Thank you for attending.